Асуулт асууж үг хэлнэ. За, би дэмжиж үг хэлэх гэж байгаа юм аа. Бас нэг тодруулах зүйл байгаа. Бас нэг мэдээллийг та бүхэнтэйгээ хуваалцах гэсэн. Мөн протокол тэмдэглүүлэх гэсэн юм аа. Оны эхэнд Хилийн чанад монголчуудын зөвлөл гэдэг байгууллагаас их хуралд хилийн чанад ажиллаж амьдарч байгаа монгол иргэдийн эрх ашигыг хамгаалах дэмжих бүлэг буюу лобби бүлэг байгуулж өгөх хүсэлт ирсэн. Тэр хүсэлтийг нь хүлээж аваад одоогоор 18 орчим гишүүн нэгдээд лобби бүлэг байгуулчихсан, эхнийхээ хурлыг хийсэн байгаа. За, энэхүү одоо лобби бүлэг болоод хилийн чанадах монголчуудын зөвлөлөөс ирсэн хэд хэдэн одоо дэмжиж өгнө гэсэн асуудлууд байгаа. Нэг нь бол яг өнөөдрийн бидний хэлцэж байгаа энэ нийгмийн даатгал тэтгэврийн тухай асуудал байгаа. За, нөгөөх нь ямар асуудал байдаг гэхээр хилийн чанад ажид амьдарч байгаа одоо хүүхдүүдийн монгол хэл соёлын тухай асуудал байдаг. За, нөгөөх нь бол ямар асуудал байдаг вэ гэхээр И-Монголиагийн хүртээмжийг нэмэгдүүлэх, захимаар санал өгөх боломжийг одоо судалж өгөх гэсэн ийм хүсэлтүүдийг ирүүлсэн байдаг юм аа. За, яг энэ хүрээнд нь инновац цахим бодлогын байнгын хороон дээр 2025 оны 1-р сарын 14-ний өдрийн 3 дугаар тогтоолоор хилийн чанад дахь Монгол улсын иргэдэд төрийн үйлчилгээний нэгдсэн И-Монгол цахим системийг хүртээмжтэй болгох, сонгуульд цахимаар оролцох эрхийг одоо хангах боломжийг судлан санал дүгнэлт гаргах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа. За, би энэхүү ажлын хэсгийг бас ахалж байгаа, лобби бүлгээ ахалж байгаа гэдгийг бас одоо та бүхэнд мэдээлэл болгон хүргэх гэсэн юм аа. За, яг өнөөдрийн хэлцэж байгаа асуудлын хувьд бол за одоогийн байдлаар Монгол улс нь Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Унгар улс, Бүгд Найрамдах Польш улс, Бүгд Найрамдах Турк улс, Бүгд Найрамдах Чех улс зэрэг 6 улстай ийм одоо нийгмийн хамгааллын салбарт хамтран ажиллах хэлцээр байгуулагдсан байгаад талархалтай байгаагаа хэлмээр байна. Сайдад болоод ажлын хэсэгт одоо талархаж байгаагаа илэрхийлье. Хилийн чанад ажиллаж амьдарч байгаа монголчуудаа төлөөлөөд. За, мөн миний ойлгосноор дараагийн шатанд бол Австрали улс болоод Австри улсын мөн ийм хэлцээр орж ирэх юм байна гэж ойлгосон ийм мэдээлэлтэй байгаа. За, энэ дашрамд бас нэг зүйлийг би тодруулчмаар байна. <clears throat> Цаашдаа яамнаас бусад аль аль улс орнуудтай иймэрхүү энэ ийм гэрээ хэлцээр хийхээр төлөвлөж байгаа вэ? За, нийт хилийн чанадад 90 улсад 216 мянган одоо монгол иргэн ажиллаж амьдарч байгаа. Монгол улсын нийт хүн амын 6.1% байдаг юм байна. За, үүнээс одоо за Солонгостой бол ийм гэрээ байгуулагдсан байгаа. Америкийн нэгдсэн улсад 42,350, Америктэй ийм гэрээ байгуулагдах уу? Ийм боломжтой юу? За, Австралид бол байгуулж байгаа юм байна гэж ойлгосон. Австралид 16,600 мянган монгол байгаа юм байна. Японд 16,580, Японтой ийм гэрээ байгуулагдах уу гэдгийг би бас асуумаар байна. За, Шведэд 12,500 монгол иргэн байгаа юм байна. Мөн одоо олон монгол байдаг. Шведтэй ийм гэрээ хэлцээр хийх боломжтой юу? За, мөн Франц, Герман, Унгар гэсэн улс орнуудад 7-оос 8 мянган монгол иргэд байгаа юм байна. Тэгэхээр энэ бол хилийн чанадад ажиллаж амьдарч байгаа монгол иргэдээс маш их түгээмэл ирдэг ийм хүсэлт байдаг юм аа. Нийгмийн даатгал болоод тэтгэврийн асуудлаар. Тэгэхээр миний саяны дурдсан энэ улс орнуудтай одоо засгийн газар хоорондын ийм хэлцээр цаашид байгуулах ажил хэр одоо ямар шатанд явж байгаа вэ? Цаашдаа ямар ямар улс орнуудтай ийм хэлцээр байгуулах вэ гэдгийг тодруулж асуух гэсэн юм аа. Баярлалаа. За, гэр бүл хөдөлмөр хамгааллын сайд Энх-Амгалан хариулъя. За, Бам-Очир гишүүнд баярлалаа. Их чухал асуудал бас хөндөж тавьж байна. Энэ хилийн чанад дахь монголчуудын зөвлөлттэй бас манай яам хамтарч нэлээн ойр дотн бас ажиллаж байгаа. Өнгөрсөн жил гадаад харилцааны яамтай хамтарч бид нар бас энэ зөвлөгөөнийг хийсэн. 2 жил тутам бас нэг ийм зөвлөгөө хийж байгаа. Тэгээ хилийн чанад амьдарч байгаа монголчуудын өмнө тулгамдж байгаа асуудлуудыг бас энэ хариуцж байгаа салбар салбар яамдууд дээр төлөвлөгөө гаргаад энэ төлөвлөгөөний биелэлтийг бол гадаад харилцааны сайд өөрөө хариуцаж ингэж одоо ажиллаж байгаа. За, хамгийн гол асуудал бол энэ нийгмийн хамгааллын гэрээний асуудал байгаа. Тэгэхээр энэ нийгмийн хамгааллын гэрээний асуудал бас их Бам-Очир гишүүнээ бас олон цаг хугацаа шаарддаг. Одоо өнөөдрийн энэ зурж байгаа одоо их хурлаар соёрхон баталж байгаа Казахстаны хэлцээр гэхэд 2018 оноос хойш хэлцээр эхэлсэн. Үе үеийн сайд нар одоо энэ дээр нэлээд манлайлж ажилласан. Энэ дээр одоо би Жинзориг сайд, Ариунзаяа сайд, Болгонтуяа сайд гээд ингээд бүх сайд нарыг бас би дурдах ёстой гэж ойлгож байгаа. За, тэгэхээр ингээд энэ одоо үе үеийн сайд нарын одоо. анхаарал тавьж хэлэлцээрүүдийг эрчимжүүлж ажилласны үр дүнд өнөөдөр бас ингээд Казахстантай соёрхон баталж гэрээгээ бид нар зурцан ингээд соёрхон баталж байна. За, ирэх нэг дэх өдөр Монгол улсад Австри улсын ерөнхийлөгч айлчилна, албан ёсны айлчлал. За, энэ үеэр одоо бид нар Монгол Австри улсын хоорондох одоо нийгмийн хамгааллынхаа гэрээнийг одоо зурах ёстой. Манай одоо Тэмүүлэн дарга маань одоо нэг дэх өдөр аюулгүй байдлынхаа байнгын хороог хуралдуулж бас энэ гэрээг соёрхон батлах одоо зөвшөөрлийг өгөх бас энэ процедурыг бас явж байгаа гэдгийг бас хэлье. Энэ бол бас монголчуудад таатай мэдээний нэг. За, бид нар ерөнхийдөө яамнаас барьж байгаа гол бодлого бол энэ монголчууд илүү их олон амьдарч байгаа, ажиллаж амьдарч байгаа улс орнууд дээрээ түлхүү одоо анхаарал хандуулж бодлогын арга хэмжээнүүдээ хэрэгжүүлье гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдрийн хэмжээнд өнөөдөр бол одоо Солонгос улсадтай бол бид нар хэлэлцээр хийсэн. Солонгос улсад өнөөдөр одоо яг өнөөдрийн байдлаар бол 54 846 мянган монгол иргэн оршин сууж байгаас одоо 35 812 иргэн албан ёсоор хөдөлмөр эрхэлж байгаа гэсэн одоо энэ мэдээлэл байгаа. Тэгээд ингээд ямар ч байсан Солонгост байгаа иргэд маань бол тэнд төлсөн нийгмийн даатгалынхаа шимтгэлийг яг одоо ингээд Монголдоо ирээд авах, тэтгэврээ тогтоолгох одоо энэ боломжууд нь бас нээгдэж байгаа. Одоо бид нар Австрали улстай хийж байна. Бам гишүүн. Австрали улстай ерөнхийдөө бид нар нэлээн одоо сайн гол нөхцөлүүдэд тохирж байгаа. Одоо яг бидний энэ төлөвлөсөн хэлэлцээрээр явах юм бол энэ зун бол Австрали улсын бас томоохон өндөр хэмжээний айлчлал байгаа. Тэгээд энэ төрлийн өндөр хэмжээний айлчлалын үед Австрали улстай одоо нийгмийн хамгааллынхаа гэрээг зурах одоо ийм хэлэлцээрүүдийг хийж байгаа. За, тэгээ мэдээж Америкийн нэгдсэн улс бол маш чухал. Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа одоо манай иргэдийн тоо бас жилээс жилд нэмэгдэж байгаа. Тийм учраас Америкийн нэгдсэн улс, Япон, за Швед, Турк зэрэг улсуудтай зарим өмнө хийсэн хэлэлцээрүүдийг гэрээнүүдийг бол одоо хэлэлцээрийн түвшинд хийх одоо энэ ажлуудыг нэлээн одоо анхаарал хандуулж ажиллаж байгаа гэдгийг бас та бүхэнд хэлье гэж бодож байна. За, улсын хурлын гишүүн Одонгийн Цогтгэрэл.